Баримт дэргийн үзэгчдээ нүүдэл шийдэл нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За бид бүхэн өнөөдөр эрчим хүчний иргэн тойронд асуудлаар нүүдэл шийдэл нэвтрүүлгийг бэлдээд байна. За яагаад энэ хүү сэдвийг сонгож авсан шалтгааныг та богино сурвалжлахыг үзээд эргэж дүүдэд уулзцгаая. Эрчим хүчний хэрэгцээнийхээ 80.7%-ийг дотоодын их үсрээс хангадаг манай улсад жил ирэх бүр эрчим хүчний оргил ачаалал өссөн нэмэгдэж байна. 2020 оны байдлаар тус салбарын алдагдал 62.4 тэрбум төгрөгт хүрчээ. Үүний шалтгааныг эрчим хүчний үн тарифыг өртгөөснө багаар тогтоож, хувьцаа эзэмшигчид төлөөлөн удирдах зөвлөл сайн засаглалыг бий болгоогүй, ил тод хариуцлагатай, үр нөлөөтэй ажиллаж чадаагүйтэй холбоотой гэж үндэсний аудитын газрын гүйцэтгэлийн аудитаар дүгнсэн байна. Сүүлийн жилүүдэд гадаад зах зээлийн шалтгаантайгаар импортын үн нэмэгдсэн, валютын үн нэмэгдсэнтэй холбогдуулан алдагдал нэмэгджээ. Гэтэл хэрэглэгчдэд өртгөөснө багаар тооцсон эрчим хүч нийлүүлдэгч алдагдлыг төрөөс татаасаар бүрэн санхүүжүүлдэггүй. Тиймээс алдагдлыг нөхөхийн тулд үн тарифыг индексжүүлэх шаардлага үүссэн байна. Аудитор бол энэ цахилгаан дулааны үнийг тооцдог арга аргачлалын талаар бол авч үзсэн. За одоо энэ үнийг тогтоож байгаа энэ зардлуудаас тогтмол зардлын 70% нь бол цахилгаанд, 30% нь бол дулаанд ингээд шингээж одоо тооцож байгаа. За тэгэхээр одоо бол хэрэглэж байгаа айл өрхийн тариф маань бол дулааны одоо энэ хөндлөн татаас бол шингээгүү байгаа. А тэгэхээр цааш та индексжүүлээд явах юм бол энэ нөгөө шингэж байгаа энэ арга аргачлалаа өөрчилж буюу одоо гэр хорооллын айл өрхүүдийн тарифтай тооцохдоо энийг одоо бодолцох дахин арга аргачлалтаа өөрчлөлт оруулах зөвлөмжийг өгсөн байгаа. Ер нь эрчим хүчний үнийн цаана бол одоо тасралтгүй найдвартай ажиллагаа хэрэгжиж байгаа л доо. Тэгэхээр энэ одоо их сур тасар үйлчилгээ шинжилтийн ажлуудыг бол байнгын хийх шаардлагатай манай станцууд болон дамжуулах төвөөсөлж яануу хийж байгаа хэвээр. За энэ маань бол одоо тарифны үүг алдагдaltaй ажиллаж байгаас бол одоо их усэргүй юм чинь. Тэгээд ажлуудаа хойшлуулах хийхгүй байх ийм асуудлууд гараад байгаа юм л да. Тэгэхээр ийм учраас ер нь цааш та тасралтгүй найдвартай ажиллагаа хийхэд бол одоо мөн хатад одоо очиж зүйл самраад үйлчлэн зардал өсөд байх тий. Тэгэхээр индексжүүлэх ойрын хугацаанд ийм индексжүүлэх шаардлага бол цаашгүй байгаа. Энэ бол бодит одоо тооцоо судалгаа гарчирч байгаа. Одоо хэдэн төгрөг өрч гэдэг юм бэ? Яг энгийн иргэдэд тайлбарлаад яг энэ. Ер нь бол 20-30% хооронд бол индексжүүлэх юм шаардлага бол байгаа. Өрчм өрч дүн төрх. Энэ ачаалал сүүлийн 5 жилийн дундаж хурдаар өсвөл ирэх 2024 онд 1680 мегаватт хүрэх тооцоолыг эрчим хүчний яам, эрчим хүчний зохицуулах хорооноос гаргажээ. Гэтэл цаашид эрчим хүчний өсөн нэмэгдэж байгаа хэрэглийг хангах боломжгүй болох эрсдэл бий болоод байгаас гадна Улаанбаатар хотын цахилгаан дулаан дамжуулах зарим шугам сүлжээний насжилт дууссан, хүчин чадалд тулсан байдалтай байна. Гэхдээ засгийн газар эрчим хүчний бие даасан байдлыг хангах боломжийг шинсэргэлтийн бодлогод тусгасан юм. Тодорхойлбол өнгөрөгч 12 дугаар сарын 30-нд засгийн газрын өргөн мэдүүлсэн шинсэргэлтийн бодлогыг улсын хурлын чуулганаар баталсан. Ингэснээр манай улс Зүүн Хойд Азийн супер сүлжээнд холбогдох агаарын шугамыг байгуулах зорилт дэвшүүлжээ. Мөн сэргээгдэх эрчим хүчний их үзүүрүүд усан цахилгаан станцыг тэргүүн зорилт болгосноос Оросын холбооны улсаас бүгд найрамдах хятад ард улс руу дамжин өнгөрөх байгалийн хий дамжуулах хоолой барих бүтээн байгуулалтыг эрчимжүүлэхээр тусгасан юм а. Бидэнтэй хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. За яг таны үзсэнчлэн саяны сурвалжлал дээр гарсанчлан яг энэ сэдвийн хүрээнд холбогдох зочдыг бид студид аваад байна. За зочдоо танилцуулахын өмнө бид эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу хүн орны зайгаа барьсан учраас амны хаалтаа аваад хилцүүлгээ өргөжлүүлээч гэж хүсэж байна. За та бүхэн амны хаалтаа авч явах хооронд би өнөөдөр хүрэлцэн ирсэн зочдоо танилцуулъя. За миний баруун гар талаас Гэрэн Үлзий эрчим хүчний яамны бодлого төлөвлөлтийн газрын дарга. За мөн сангийн яамны санхүүгийн бодлогын газрын дарга Сүх Очир. За харин миний зүүн гар талд үндэсний аудитын газрын аудитын 3 дугаар газрын захирал тэргүүлэх аудитор Инхвалд. За мөн ирээдүйн эрчим хүч Монголын Улс төрөгчийн холбооны гүйцэтгэх захирал доктор Яндан Гомнаар хүрэлцээрэд байна. Бидний урилгыг аван хүрэлцээрсэн та бүхэнд баярлалаа. За тэгэхээр саяны сурвалжлага дээр бас гарсанчлан за эрчим хүчний байдал манай улсын хувьд өнөөгийн хувьд за дулааны станцуудын насжилт 35-аас 60 жилийн настай. За цахилгаан дамжуулах түгээх сүлжээний насжилт нь 32-аас 62 жил. За ашиглалтын хугацаа дууссан 40% гээд иймэрхүү тоо статистикуд байгаад байна л да. Тэгэхээр би ирээдүйн үйл газар даргаас асуумаар байна л да. Та бол бодлого төлөлтийн газрын дарга. Тэгэхээр яг яамны зүгээс яг энэ салбараа та бүхэн бодлого тодорхойлогч харж байгаа бүхэлд нь хамгийн гол харж байгаа байгууллага учраас ер нь эрчим хүчний асуудал дээр манай ус өнөөдөр яг ямархуу байдалтай байна вэ? За баярлалаа энэ өдрийн мэндийг хүргье. За
Эрчим хүчний салбарын нийт одоо үйлдвэр компаниуд энэ хэрэглээний өсөлттэй уялдаад яг түрүүн таны асуусан асуултыг шууд хариулахад бол шууд тулсан ачаалльтай нөөцгүй ийм байдлаар ажиллаж байна. Уг нь бол бид нар ямар нэг гинтийн зүйл тохиолдоход нөөцөө ажиллаулад хэрэглээгээ хэвий ханга явах хэрэгтэй тий. Тэгэхээр бид нар бол нөөцгүй одоо байгаа хүчин чадалтаар тулсан ийм ачаалльтай ажиллаж байна. Ерөөсөө тавчгаан дүгнээд хэлэхэд бол ийм байна. Яг уу та бүхэнд яг салбарын өнөөгийн нөхцөл байдлыг томьёолоод хэлэхэд өнгөрсөн одоо 2021 он бол төрөөс одоо энэ ковидын нөхцөл байдалтай уялдуулад хэрэглэгчдийн цахилгаан дулааны төлбөрийг төрөөс даасан ийм нөхцөл байдалтай явлаа. За энийгээ дагаад бол хэрэглээний өсөлт бол гарч ирсэн. Гэхдээ энэ хэрэглээний өсөлтийг бол эрчим хүчний салбарынхан бол даваад гарсан гэдгийг бол хэлмээр байна. Ямар ч байсан 2021 оны 12 сард 2020 оны 12 сард бол 1300 7 мегаватт бол хамгийн дээдл нь хөрж байсан. Одоо ийм хүүт үед гэсэн үг шүү дээ. Тэгэхээр сая өнгөрсөн одоо 12 сард 1378 болоо шууд 70 мегаватт шууд нэмэгдчихэж байгаа. Өөрөлдвөл хэрэглээ бол маш хурдтай өсөж байна л гэсэн. Жил дунджаар 6-7% өсөлттэй байна. Өнгөрсөн жилд 13% 6-аас 7% өсөлт үл. Та сая нөөцгүй боллоо нэг үгээр хэлгээд гэж дүгнэж байна л да. Тэгэхээр энэ нөөцгүй болсон нь ер нь сүүлийн ямар хугацаанд нөөцгүй байгаа юм цаашаа энэ хэвээр явуул юм ямар байдал урах юм тийм. За та бүхэн мэдж байгаа Монгол улсын маань эдийн засаг хөгжиж байна, хүн ам маань өсөж байна. Эрчим хүчний хэрэглээ бол тасралтгүй өсөж идэг ийм зүйл. За яг энийгээ дагаад шинэ их үсрүүд бол одоо ингээд өнгөрсөн хугацаанд үеийн засгийн газрууд төлөвлөсөн шинэ их үсрүүд зарим нь ашиглалтанд орсон байна. Зарим нь ашиглалтанд орох хугацаа нь хойшлсон байна те. Одоо байгаа их үсрүүдээ бас өргөтгсөн төслүүд хэрэгжсэн. За энэ одоо ашиглалтанд орж байгаа төслүүдийн маань хүчин чадал хэрэглээнийхөө өсөлтийг давж одоо төрүүлж гүйцэхгүй яг л одоо ингээд зэрэгцсэн байдалтай л яваад байгаа байхгүй. Энэ маань одоо салбарыг жоохон хүнд байдалд оруулаад байна. Тийм болохоор хэрэглээгээ давсан тэр одоо томоохон их үсрүү буюу цахилгаан станцуудыг шинээр ашиглалтанд оруулах ийм хэрэгцээ шаардлага бол байгаа. За яг үүнтэй холбоотойгоор ямар тодорхой одоо үйл ажиллагаа тий хэрэгжүүлээд ямар бодлого шийдвэрүүд гарч байгааг дахиад дараагийн хэсгүүдэд танаас тодруулж асуух мэдээлэл авах болно. За тэгэхээр сая сурвалжлага дээр бас гарсан үндэсний аудитын ерөнхий газраас бас яг энэ эрчим хүчний асуудал дээр аудит хийсэн, дүгнэлт гаргасан гэдэг. Тэгээ эндээс анхаарал татах хэд хэд юмнууд байна л да. Хөрөнгө санхүүжилтийн хүс өрийг шийдвэрлэегүй за сангийн барилга хот байгуулалт уулуурхан хүнд үйлдвэрийн зам тээврийн яамд одоо хоорондын уялдаа холбоогоос бүрэн хангахтаагүй дотоодын их үсвэрийг одоо зорилттой хэмжээндээ ойл хүргэж чадаагүй гих мэдчлэн. За тэгээд сая бас ярьсан үн тарифын асуудлууд бас байгаа юм. Тэгэхээр та яг энэ аудит хийсэн байгууллагын хувьд яг энэ эрчим хүчний асуудал дээр аудитор ер нь ямархуу дүгнэлтүүд ерөнхийд нь базаад гол гол зүйлсүүд нь хэлвэл юу гэх вэ? За үндэсний аудитын газраас эрчим хүчний салбарын төрөөс баримтлаж байгаа бодлогын хэрэгжилт, үн тарифын тогтолцооны асуудал гэдэг чиглэлээр бол хамрах хүрээгээ хязгаарлаж аудит хийсэн байгаа. Тэгэхээр 2015 онд бол төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлого батлагдаж 9 зорилтыг бол төвшүүлэн тавьж одоо хэрэгжүүлж явж байна. За тэгэд энэ дээр бол аудитор анхаарал татсан асуудлууд бол салбарын хувьд бол тодорхой хэмжээний бодлого зорилтуудаа төвшүүлж тавиад төлөвлөлтөө хийгээ явж байна. За энэ дээр ялангуяа тэр нөгөө дотоодын их үсрүүдийг нэмэх одоо өнөөдөр сая ирэлцүү дараа гарлаа шүү дээ хэрэглэгчийн тэр нөгөө ус нэмэгдэж байгаа хэрэгцээгэд давхгүй хэмжээнд байгаа. Тэгэхдээ тэрийг давхын тулд салбарын хөрөнгө оруулалт маш чухал байгаа. Хөрөнгө оруулалтын хэмжээ бол сүүлийн 5 жилээр авч үзэхэд бол 340 тэрбумыг л усан цэсийн хөрөнгө оруулалтаар бол эрчим хүчний салбарт зарцуулахаар төлөвлөсөн байгаа. Энэ маань бол тухайн салбарын хэрэгцээг бол хангахгүй, барахгүй одоо дөнгөжл одоо их засвар зарим нэг одоо томоохон төслийн тэнцвэрч гэдэг юм уу те шинжлэх ухааны юмд одоо зарцуулагдаад дуусч байгаа байдал байна. Тэгэхээр энэ бодлогыг хэрэгжүүлэхэд санхүүжилтийн хүсэр бол хангалттай төвшөнд байхгүй байна. За эдийн засгийн одоо гол үндэс суурилсан эрчим хүчний салбар маань ийм төвшөнд яваад тахаар бусад салбартаа төдий хэмжээгээрс нөлөөлөх үүсэх хэмжээнд байна гэдэг ийм дүгнэлтийг
хийж байгаа бодлогын төвшөнд. За хоёрт нь бол үн терапи бодлого ус төрөөс бол хүчээр энэ үн терапиг бол барьж байна. За уян хатан индексжүүлэлтийн бодлогыг бол үе шаттайгаар бол яралтай хийх цаг ирсэн байна гэж. Цаг ирсэн байна. За би танаас яг үн тарифыг дахиад дэлгэрэнгүй тусад нь бүр онцгойж асууя. Тэрний өмнө сангийн амны санхүүгийн болон газрын дараас сая энэ хөрөнгө санхүүжилтийн хүсвэр шийдэгдээгүй гэж тийм. Тэгэхээр энэ асуудал юу н хаана одоо байдаг юм бол энийг шийдэх боломж нь ямар байдаг юм бол. За таахын энэ орой мэндийг хүргэе. За юуны өмнө би энэ шин сэргэлтийн бодлогын талаар товч ярмаар энэний дараагаар одоо нөгөөх хэрэгжүүлэх төслүүдийн санхүүжилтийн асуудал маань нэлээд дэлгэрэнгүй яригдах байх. А ер нь бол бид нар сая ковидтой ингээд 2 жил яваад ирсэн. Гэтэл бидний бүх өмнөх бодлогууд маань ковидгүй байж байгаа үед бий болсон бодлогууд байна. Тэгээ одоо алсын хараа 2050 гээд бид нар 2050 он хүртэл хэрэгжүүлэх бодлогуудаа бүгднийг гаргаад ирсэн байж идэг. Гэтэл ковидын нөлөөгөөр бид нар өнгөрсөн жил гэж яах чи 19 онд гэж яахад яваасанда 90 оноос хойш хоёр дахь том хямралт гүнзгий хямралтаага нүрдүүлж байгаа байхгүй Монгол улс. Тэгэхээр бид нар яаж энэ хямралаас цаашаа хурдан гарах вэ? Буцаад одоо бодлогын байр нөгөө зорилтуудтайгаа яаж нийцүүлэх вэ? Хурдан тэр бодлогын зорилтуудтайгаа гүйцэж авах вэ гэдэг тийм бодлогын шийдэл гарах зайлшгүй хөнгөцөл шаардлага бий болсон. За энэний хүрээнд бол энэ бол зөвхөн Монгол улсад хийгдэж байгаа зүйл биш. 1930 онд Рузвельт, 40 онд 2000 оны хямрал Алгач нууцлэр би таны яриаг таслаад тав сангийн амны санхүүгийн бодлогын газрын дараа тэгэхээр саяын тэр нэг санхүүжлийн асуудал нь шийдэгдээгүй гэж штэ. Тэгэхэд та тэрэн дээр та ковидын өмнөх үеийнх бол өөр байсан. Одоо бол бид нар өөр бодлого барьж ийн гэж ахшиг байна. Тэгэхээр өмнөх тэр үед тэр хөрөнгө санхүүжилт шийдвэрлэх боломж нь ер нь хэцүү байсан юм уу? Улсын төсөв бол өөрө алдагдaltaа байдаг. За байнгын алдагдaltaа байдаг. За тэгэхээр энд бол Монгол Улсын газар нутгийн өөр аяг өргөдөм зөвхөн эрчим хүчний салбар гэхгүй аяг олон төрлийн хөрөнгө оруулалтууд нэрхийг шаардлагатай байдаг. Тэгэхээр энэ хүрээгээрээ болвол жишээ нь 2022 оны төсвийг харахад бид нэр 120 орчим тэрбум төгрөгийг төсвөөр төлөвлөсөн байж байгаа. Тэгэхээр энэ болвол нийтээ 53 нь эрчим хүчний төсөл арга хэмжээнд зарцуулна. Тэгэхээр энэ болвол бас учиргүй баг мөнгө болж бид нар байгаа төсвийн хүрээнд бол боломж шиг орн бол төлөвлөе явж байгаа гэсэн. 22 оны хувьд бол тийм. Өмнөх онууд ч гэсэн тэгээ явж байгаа гэсэн. За шин сэргэлтийн бодлого дээр хэрхэн тусч байгаа өшөө яг тодорхой шийдлүүд юу байгааг танаас эргээд бас тодруулна. Тэгэхээр Яндонгом захирлаас та болын дунд төрийн бус хүнлэнгийн төрийн бус байгууллага хүнлэнгийн судлаач тэгээд доктор. Тэгэхээр эрчим хүчний асуудлыг та төрийн гадна талаас харахад юу яаж харж байгаа вэ? Яг өнөөгийн байдлыг нь. Сайн хийсэн зүйлүүдтэй санал нийлэх зүйл байна уу эсвэл ер нь манай эрчим хүч хөндлөнгөө саргаад танд ямар байдалтай вэ? Ер нь санал нийлэхгүй зүйл бол байхгүй шүү дээ. А зүгээр яг хэв судлаачийн хувьд бол тодруулаад ганц хоёр зүйл хэлж болно л доо. Тэгэхээр нэг хэсэг бол нөгөө суур хүчин чадал хөрөлцөө те. А оргил ачааллыг хангах асуудлаар нэлээд хүнд байсан. За өнөөдөр яаж юм тэгэхээр суур ачааллыгч давах асуудал нь хүндрэлт тулгарч ирж байна. Хойдн жилээс энэ асуудал улам гүнзгийрнэ. Хэрвээ нөгөө шатал нэмэгдэхгүй бол. Суур асуудал гэдэг нь нөгөө цахилгаан станцуудын үгүй үгүй суур гэдэг чинь юу гэхээр ер нь одоо Монгол улсын ачааллыг хоногийн ачааллыг аваад үзэхээр нэг тийм хоёр бүхтэй тэмээний хэлбэртэй график зурагддаг байхгүй юу? Тэгэхээр хоёр бүхийг аваад хашхаар доор нэг тийм дөрвөлжин үлдэн шүү дээ. Тэрийн суур ачаалл гэдэг. Тэгээд тэрийн нь энэ нүүрсээр ажилладаг дулааны цахилгаан станц анх хэвээр. А нөгөө хоёр бүхтэй тэмээ гэж нь одоо болдгсон бол усан цахилгаан станцаар мөн хийгээр ажилладаг цахилгаан станцаар. За тэгээд өнөөдөр намайг энд хүрч авсарсных одоо яригдж байгаа энэ устрагчийн эрчим хүчээр хангаж болох юм. Тэгэхээр би юу ярьж байгаа нөхөр тийм ямар ч байсан төр засаг бол энэ суур хүчин чадалтай бол нэлээд анхаарал тавьж байна. За өнгөрсөн жилүүд ч бас нэлээд голох тухгүй хэмжээний шин ачааллууд ашиглалтанд орсон, шин чадлууд ашиглалтанд орсон. За өнөөдөр гол толгомж байгаа асуудал бол тэр оргил хүчин чадлыг анх асуудал байна. За тэгвэл яг ирүүл зээ даргаас сайн тэр суур асуудал гэж байгаа цахилгаан станцуудын одоо жишээ нь 5 цаашлаа 6 дахь ихэвсэр шаардлагатай болчлоо гэд бас мэрэгчнүүд хэлээд байна. Тэгэхээр яг энэ суур асуудал дэр юу юм ямар хөө байдалтай. Одоо ер нь яах манах
дахиад нөгөө цахилгаан станцынхаа нээлтийг хийх юм уу яах юм болоо? Тэгээ угаасаа төлөвлөгдөөд хэрэгжээ явж байгаа төслүүд байна л да. Бид нар өнгөрсөн бас хугацаанд жоохон уг нь бол нэг дорж нэг 15-аас 20% нөөцтэй тий. Ингээд төрүүлээд ингээд станцуудаа бариад ингээд яваад байх хэрэгтэй байсан бол өнгөрсөн хугацаанд тэр маань жоохон санхүүжилтийн асуудлаас болоод жоохон тулчлаа. Үүсгэж тий ингээд 100% холбоод яваад байна тий. Тэгэхээр одоо яаж бид нар одоо энэ хэрэглэнээсээ төрүүлж давж гарах вэ гэдэг асуудал байна шүү. Тэгэхээр төлөвлөсөн их үйлс рүү энэ төслүүд бол угаасаа байж байгаа. Одоо жишээ нь одоо 5-7 цахилгаан станд, баг нуурын цахилгаан станд энэ төслүүд бол яг л төслийнхөө бэлтгэл ажлыг бол хангаа явж байна. Баг нуурын цахилгаан станц бол энэ хавар ажил эхлэхээр байна. Энэ бол хувийн хвшлийн хөрөнгө оруулалт тий. 5-7 цахилгаан станц дээр бол төр дэмжлэг үзүүлээд баталгаа гаргаад хэрэгжүүлье гэж. Гэх мэтлэн төлөвлөсөн одоо их үйлс рүү энэ төслүүд бол одоо явж байна. Энийг гол нь хурдтай хэрэгжүүлэх асуудал байгаамаа. За энэ хугацаанд одоо юу гэдгийг ямар нэг байдлаар хэрэглэгчдийг доголдуулж болохгүй шүү дээ. Тэгээд энэ 1 жилийн дараа яах вэ? 2 жилийн дараа яах вэ? За 5 жилийн дараа ямар төсөл ашиглалтанд орох юм? Яагаад гэвэл энэ эрчим хүчний томоохон төслүүд чинь барилга өсөлтөнд 4 жил өдр үргэлжилдэг юм байхгүй. Тэгэхээр энэ дунд хугацаан, богино хугацаанд яах вэ гэдэг бас бодлогоо давхар үе үе явж л ирж байгаа юм. Тэрэн төлөвлөсөн одоо юу гэдгийг 80 мегаваттын цэник хураагуурын батарейн юм цэник хураагуурын станцын төсөл бас одоо хурдтай баригдана. Энэ төсөл бас ойрын хугацаанд хэрэгжнэ. Гэх мэтлэн төлөвлөсөн юмнууд бол явж байгаа. Яг тодорхой маш товчхон яг тодорхой яг одоо дараагийн их үсэр яг энэ хугацаанд ийм их үсэр гэдэг хамгийн ойрхон одоо юу байгаа вэ? Яг иргэдэд хамгийн их одоо өрөө хөлжтэй шууд ирэх нь. За 23 онд бол одоо 80 мегаваттын чадалтай батарейн цэник хураагуурын юм их үсэр одоо ашиглалтанд орно. За энэ бол ерөөсөө 22 өсөж байгаа хэрэглээг ямарчлалсэн энэгээрээ барьж аавна. Өөрөлдөл 100% холбоод яваад байгаа. Тэгээ бас л нөгөө дахиад нөөцөө гаргаж чадахгүй хэмжээнд байх бах тий. Тий. Одоо юу гэдгийг тий 20-30% нөөц гэдэг чи одоо доорш нэг 300-аас доошгүй юм мегаваттын юм чадал хэрэгтэй болж байгаа. Тэр ялчгүй дахиад сэргээгдэх эрчим хүч гэх мэтлэн дахиад өөр нөөцүүд нь шаардлагатай болж ирэх бах тий. Тий. За баярлалаа үзэгчдээ бидэнтэй хамт байгаад хэсэг хором завсарлагын дараа эргээд бусад асуудлууд болон за сайн үн тариф зэрэг бусад асуудлууд талаар ярилцах болно. Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За нүүр шилжилт нэвтрүүлгийн удаагийн дугаар эрчим хүчний асуудлыг иргэн тойрондох сэдвэр холбогдох зочдтой хилцүүлгийг өрнүүлээд байж байна. За сая завсарлагын өмнө бид нар өнөөдрийн нөхцөл байдлуудын талаар болон за тэгээд суур асуудлуудыг бас ярилаа. Тэгэхээр бусад их үйлсүүрийн талаар Яндангу цахирлаас дахиад тодруулмаар байна л да. Бид нэр та сая нөгөө хоёр бүхтэй тэмээг зөвлөсөн. Тэгэхээр хоёр бүхтэй тэмээний хоёр бүхэн дээр одоо дахиад өөр юу ямар боломжууд бидэнд байгаа юм бэ? Яг нь ер нь олон улсын хэмжээнд сонгогдох загвар бол усан цахилгаан станц л да. Тэгэхээр усан цахилгаан станц бол тав хүмэдж байгаа. Их олон жил яригдж байна, хөдөлсөж байна. Сансны дагуу хурдан бүтчихгүй байна. Тэгэхээр бүр зогссон гэж хэлэхэд бас хэцүү. Тэгээ энэ янзаараа байх юм бол бас дахиад нэг 5-10 жилийн хугацаа алдаж мэдхээр байгаа. За, хоёр дахь гарц бол би тэр үйлсэн хийгээр ажилладаг захилгаан станц. Тэгээ энэ дээр бас нэлээд тийм найдвар тавьж байгаа. Ягаад гэвэл Өмнө Говь аймгийн нутагт метаны нүүрсний давхаргын метаны хайгуулыг 5 компани өнөөдрийн байдлаар хийж байна. За энэс ажил нэлийн урагштай явж байгаа компани бол Австралийн нэг компани байгаа. Тэгэхээр энэ компани 3 жил хайгуул хийгээд үр дүнгаа гаргасан байна. За нодногийн хайгуулын үр дүн бол одоо энэ 2 сард ингээд батлагдах баг. Ер нь энэ жилээс эхлээд энийг практик хэрэглээнд нэвтрүүлээ гэсэн ийм асуудал ярьж байгаа. Энэ нь юу вэ? Нүүрсний давхаргын метанаар ажилладаг цахилгаан станц барих асуудал байна. Тэгэхээр яг ихний шатанд нөгөө манайхан нөгөө пайлот төсөл гэж ирээд байдаг. Тэгэхээр 10 мегаваттын захилгаан станцыг ашиглалтанд оруулж энэ нүүрсний давхаргын метанаар захилгаан гаргаж болдог юм аа гэдгийг бол бас төр засаг болон олон нийтэд харуулах ёстой. Метан гэдэг нь ер нь байгалийн хин шүү дээ төр яригдаад байсан. За гурав дахь нэг чиглэл бол үндсэндээ яригдаад их богинохон хугацаа өнгөрч байгаа 1-2 жилийн хугацаа өнгөрч байгаа гэсэн өнөөдөр асар хүчтэй хөгжих ийм
этгээл төрүүлж байгаа нэг салбар бол энэ устрагчийн эрчим хүч байгаа. Тэгэхээр устрагчийн эрчим хүчээр би дараа нэг боломжгүй ярих тий. Одоо нэлээд урт ярих гээд авсан байна тий. Илүү шийдэл тал руу би танаас мэдээлэл авъя. Тэгэхээр сүхөчөр даргаас би яг энэ сайн бид нар эрчим хүчний шинэ их үүсвэрийг эсвэл дараагийн их үүсвэрийг бий болох гэдэг. Тэгэхээр энэ бол яг тэр шин сэргэлтийн бодлого дотор яг эрчим хүчний одоо хараат байдлыг илүү сайжруулах гэдэг хэсэг дээр голч засгийн газраас авч үзэж байгаа бодлогод орсон явж байгаа гэж ойлгоод байгаа тийм. Тэгэхээр энэ тал дээр ямар ажлууд одоо төлөвлөгдөөд ямар байдалтай байгаа юм бэ? Тийм. Энэ яагаад шин сэргэлтийн бодлого дотор эрчим хүч орчирж байгаа вэ гэдэг нь их чухал байгаа юм. Тэр яг сая хэлж байгаа бид нар нөгөө нөөц нь ингээд зоозоор бол хэцүүл яваад байгаа юм тийм. Тэрнээс асуу. А ерэн шин сэргэлтийн бодлого гэдэг зүйл дотор бүх юмыг бас оруулаад ирж болно. 100 ширхэг юмыг ч оруулж ирж болно. Гэхдээ тэр өөрөө боломжгүй. Хамгийн суур гэсэн одоо цөөн тото юмнуудыг сонгож аваад тэднийхээ нэг болсон дэ өсөлтөөр эдийн засгийг тэтгэн гэдэг агуулга хийж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ дотор бол яг харахгүй сая ирээ үйлцний дараа тэгээ бусад оролцогч мэн хэлж байгаа эрчим хүчний их өсвөрийг бол нэмэгдүүлэх эрчим хүчний хараат ус байдал гэдэг бол айгуу чухал зүйл ээ. Энэ эрчим хүч хэлэх зүйл өөрөө эрчим хүч дулаан байж ээж дээр нь одоо барилгын баригдан хотн бий болон хөөгжин төмөр зам төвөгдөн гэсэн тиймэрхүү зүйлүүд байж байгаа юм. За тэгэхээр шин сэргэлтийн бодлого бол өөрөө тийм манай улсын урт хугацааны бодлогыг одоо тэр зорилттой хүрэх шилжилтийн одоо зохицуултуудыг хийх. Тэхийн тулд одоо яах вэ гэвэл сая бид нэр 6 чиглэлийн одоо бодлого төрийн бүтээмж эрчим хүч одоо хот хөдөөгийн хөгжил ногоон хөгжил за дээрээс нь баамт гэсэн баам тажилт дүр гэж байж байгаа шүү дээ. Эдгээр юм жаа. Эрчим хүчтэйэр яг юу хийх вэ гэж. Эрчим хүчтэйэр бол бид нэр хамгийн түрүүнд шинэ их усүрийг яаж бий болох вэ гэдэг асуудлуудыг хөндөж авч байгаа. Энд дээр сая яригдсан за 5-7 цахилгаан станц байна, баг нуурын цахилгаан станц байна. Эднэр баригдах хүртэл хугацаанд бас дунд хугацаанд жижиг шилжилтийн одоо амлангийн дулааны цахилгаан станцыг өргөтгөлч гэдэг юм уу. Тиймэрхүү зүйлүүд байж байгаа юм. За эднэрийг бол ихэвчлэн за эрчим хүч бол ер нь бол улсын төсвтэр мөнгө тавигдах зарчмаар ирэн болов ихэнхэн явж ирсэн. А их та улсын төсөв гэдэг дотор бол гадаадын зээлсүмжээс хамтдаа орно шүү дээ. А ер нь бол цаашид бид нэр бас эдгээр том төслүүдийг төр хувийн хөвчлийн түншлэлийн хэлбэрээр явуулах ямар боломж байна. Гадаадын зээлсүмж улсын төслийн улсын төсвөө одоо нэг болсон да хамгийн үр ашигтай зүйлд нь зарцуулах талаар бол шин сэргэлтийн бодлого дээр болгуулсан байна. А за би их бол аргаас за түрүүн бид нар нөгөө үн тарифын асуудлыг бас ярьж ирсэн тийм. Тэгэхээр танай аудитын дүгнэлт дээр ч гэсэн бас үн тариф дээр нэлээд чухалчилж үзсэн байсан. Тэгэхээр одоогийн байгаа үн тарифын асуудал дээр юу гэж дүгнсэн бэ? Тэгээд ер нь зөвлөмж бас өгсөн байсан тийм. Одоогийн байдал дээр бол үн тарифыг бол үйлдвэрлэлийн өртгөөсн багаар нийлүүлж байгаа хэрэглэгчдэд энэ маань тухайн салбарыгаа бол нэлээдгүй алдагдлт боломжтой оролж явж байгаа нэргээд цаашлаад одоо нүүрсний их ус үртэй станцуудад бас нийлүүлж байгаа төрөмжт компаниудыг алдагдлт оруулах байдлаар ингээд бусад үйл ажиллагаануудад бол нөлөөлөд явж байна. Тэгэхээр хэдийгээр төр хэрэгтэй бодож одоо хэм дүнээр нийлүүлж цогцолгоон долоолыг нийлүүлж байгаа хэдий ч гэсэн за энэ ажлыг өөрөө шаттайгаар индексжүүлэн одоо чөлөөлөх ийм ажлыг өшөлтэйгээр хийгээ гэдэг ийм одоо дүнэлт зөвлөмжөд хүрсэн байгаа. За түрүүн бас мэдээж засгийн газрын зүгээс бол бодлогын төвшөнд бол шинжлэх санаануудыг гаргаж тавьж байна л да. Хэрэгцэлтийн асуудал дээр бол маш их бодох хэвээр зүйлүүд байна. Тухайлбал одоо зөвхөн одоо улсын төсвийн хөрөнгө оруулалт бол тэр төв хязгаарлагдмал бүх салбарт ингээл одоо гүрэлцэхгүй нь одоо тодорхойгүй юм байгаа нөхцөлд бол бусад их үйлс үүрүүдийг ашиглах ямар боломж байна уу? Хувийн хөвчлөгийг дотоод оролцуулах ямар боломж байна уу гэдэг энэ арга замуудаа бол давхар бодцож явахгүй бол улсын цэн хөрөнгө оруулалт хүрэхгүй байна гэж энэ салбар нь ингээд үнэлттэй байгаад ч бас болмооргүй байгаа юм. Дээрээс нь бас төрийн өмчлөлт компаниудын менежмент засаглалын хувьд бас бодолцох зүйлүүд байна. 28-9 одоо компаниудын тэр олон тууз нүсэр тууз төлөөлөл удирдах зөвлөлийн тэр бүтцүүдийг одоо цөөлөх зөв менежменттэй болгох за сүүлийн жилүүдэд ялангуяа хүчин чадал их үсрүүд нэмэгдээгүй байхад тэр ажиллах хүчний нөөц бол нэмэгдсэн байгаа. Энэ зэрэг одоо зардлуудаас бас юуг
шаардлагагүй зарлага нэмэгдсэн гэсэн үг нэ. Зардлуудаас юу хэмнэж болохоор байна уу? Өөр шинэ хүүсвэрүүдийг ямар одоо бүтээн байгуулалттай холбож бий болгож болох уу гэдгийг бол бас бодох шаардлага байна л гэж. За. Яг сайн ярьсан юм ийм тэр чигт нь асуулт болгоо танд тавь. Тэгэхээр сая бол за үн тарифын асуултыг ярьлаа. Дээр нь санхүүжилтийн баг санхүүжилт өгчөөд баг үн тогтоочоод тэгээд иргэдэж бодоод байгаа юм шиг тэгээд нөгөө талдаа танаа яамыг танаа салбарыг бас хэцүү байдалд ингээд гүрийлгээд байгаа юм шиг тий. Тэгэхээр саяын энэ зүйлүүдээр та ямар хариулах вэ? Би нэг хэдхэн тоо хэлье. За одоо өнөөгийн байдлаар 1 кВт цахилгаан эрчим хүчний өртөг дондож 685 төгрөгөөр манай Монгол улсад үйлдвэрлэгдэж байна. Одоо тий бүх одоо үйлдвэрүүд нийлээд. За энийг одоо дондожаар хэрэглэгчдэд 179 төгрөгөөр ингээд борлуулж байгаа. Тэгэнгээс ингээд алдагдaltaй өнөөр борлуулж байна шүү дээ. Нөгөө ашиг гэсэн ойлголт бол байхгүй. Тэгэхээр энэ одоо хэрэглэгчдэд борлуулж байгаа энэ өртөг маань одоо ямар юм бэ гэдгийг одоо гаднаас бусадтай харьцуулъя л да тий. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо хөрш хоёр орноос орны хэрэглэгчийн үн тарифаас бол 1.5 дахин байж байгаа. За манай одоо хэрэглэгчийн үн тарифтэй. Аа. Тим хямдхан бодолж авч байна. За хөгжилтэй орнуудынхаас бол 4-5 дахин хямдхан байна. Хямдхан. Өөрөөр хэлбэл одоо Монгол улс одоо хамгийн хямдхан цахилгаан хэрэглэж байгаа орнуудын нэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ байдлаар нэг талаас бодоод байгаа хэрэглэгчэд ард иргэдэгэ бодож байгаа боловч а нөгөө талаас бас энэ салбарын санхүүжилтэнд сөргөөр нөлөөлж байна. За мэдээж ард иргэд гэхээр яг иймэрхүү салбарын тоо ярахлаар хөгжилтэй орноос 4-5 дахин бага тоо одоо дүнтэй байна гэхэд орлогын угаасаа 4-5 дахин бага юм шинэ гээд ам таглах гад идэг л дээ. Тий, энэ дээр бас би нэг харьцуулт хэлж болно. Зүгээр ингээд жишээ хэлэхэд бид нар IPTV төлж байгаа төлбөрийнхаа 50% хөрөхгүй мөнгийг л захилгаандаа төлж байгаа шүү. Ингээд та бүхэн сарвалгын төлбөр бас үзэгчд дотроо нэг харьцуулаад үзээрэй гэж бодож байна. Тэгэхээр ерөнхийдөө бид нар ингээд түрүү ингээд ярилцахад ерөнхийдөө за бодлого нь бол төлөвлөгдсөн байна гэж аудит хэлж байна те. Хэрэгжил дээр асуудал байна. За ингээд цаашаа явахаар энэ бол санхүүжилт хөрөнгө оруулалт дээр бас гол шалтгаан байна гэдэг юм очихгүй байна те. Тэгэхээр мэдээж одоо сангийн ам төрөө хэлжээсээ бүх хүмүүсийг улсын төсвөөр хэрэгжүүлэх боломжгүй. Энд чинь хүрэлцээгөө. Аа. Энд чинь дэтгэр дэтгэмж одоо сургууль цэцэрлэг гээд улс төсөвт бол асар их зардал дарамт биш. Ач холбогдлороо хуваарьж байгаа. Тийм. Тийм. Тэгэхээр яах вэ гэхээр зөвхөн одоо төсвийн хөрөнгө оруулалт гадаад гэхээсээ илүү бас бид нэ гадаадын хөнгөлттэй зээл төр үйлчлэлийн түншлэл зөв хувийн хөрөнгө оруулалтаар энэ салбарын одоо дараа дараагийн бүтээн байгуулалтыг хэрэгжүүлээ явах шаардлага үүсэж байна. Тэгэхээр мэдээж огт ашиггүй бизнес бол хүн хөрөнгө оруулахгүй өстэй тийм мэдээж ийм бизнес үүсгэж болохгүй орохгүй. Тийм. Тэгэхээр бид нар энийг бол хувийн хвшлийг энэ одоо салбарт татан оруулахын тулд энэ салбарыг ашигтай болгох ёстой. Тэгэхээр энэ юу гэж юм гэхээр өөрөөр хэлбэл бид нар үн тарифа индексжүүлээд бодитоор тогтоох ёстой гэсэн үг. Тэгжвэж бид нар хувийн хвшлийг энэ салбарт одоо илүү төлхөө оролцуулах боломж нэгдэх гэдэг байна тийм. Үн тарифыг нэмжиж ашигтай ажилуулах гэдэг бол ойлгомжтой тийм. Тэрний өмнө сая бас засаглалын асуудлыг бас хөндлөлтөө. Тэгэхээр засаглалын асуудал дээр одоо төвчж болох зардалч гэдэг юм уу тийм. Хэмнэж болох зардлууд байгаа энийг бас эргэж хараач гэсэн аудит дүгнэлт гарсан байлээ. Та энэ дээр тайлбар өгөө. Тийм. Тэгээд нөлөөлөл нь одоо үн тарифаас нөлөөлж байгаа нь хэдэн хувь юм? За түрүүнийг жишээ нь төлөөлөл удирдах зөвлөлгээд дурдлаа шүү дээ. Тэрнээс нөлөөлж байгаа нь хэдэн хувь юм? Тэр бол харьцуулшгүй тоонд. Жишээ дурдхад 20 онд эрчим хүчний салбар 92 тэрбум төгрөгийн алдагдaltaй гарсан. За энэний одоо юу гэдгийг 1 тэрбум орчим нь одоо юу гэдгийг энэ олон компаниудын төлөөлөл удирдах зүйлэл засаглалтай холбоотой байж болно. Үлдсэн одоо 91 тэрбум нь цэвэр тарифаас хүлээлж байгаа алдагдал багхгүй. Шулуухан асуудаг үү? Үн нэмэх шаардлагатай юм байна. Таны саяын одоо харьцуулж хэлснээр одоо юу гэдэг кабелийн телевизэд төлдөг мөнгө. За одоо юу гэдэг өөр одоо бусад одоо бензин шатхуунч гэдэг юм зарцуулдаг мөнгөтэй харьцуулахад тог цахилгаан амьдралд маш чухал байн ашигладаг хэрэгэлдэг энэ бүтээгдэхүүнийг бид нэр маш бага үнээр авдаг юм байна гэд ойлголоо гэж бодъё. Үн нэмэх юм уу хизээ нэмэх юм. За нэмэх шаардлагатайг нь бол мэдчихлээ тий. Сая 22 оны 1 сарын 1-ээс нэмэхээр өгнө эрчим хүчний зохицуулах ороо ерөнхийдөө төлөвлөсөн байсан. За яг тэгээд энэ ковидын эдийн засгийн сөрөг нөлөөлөл чи одоо ч ингэж арилаагүй хүндрэлтэй хэвээр явж байна шүү дээ. Олон бизнесүүд зогссон тий.
Тийм болохоор засгийн газрын зүгээс бол 7 сарын 1 22 оны 7 сарын 1 хүртэл бол хойшлуулсан байгаа. 7 сарын 1-ээс бол индексчээд явах хаа гэж бодож байна. Аа. За, Яндонгов захирлаас та бол бас төрийн бас байгууллага гэдэг бол бас нөгөө хувийн хвшил таалих те ер нь бол гэж үзээд сая төр хувийн хвшил хоорондоо бас одоо төр бүгднгийн угаас өөрөө дааж явах чадамжгүй хэцүү. Тэгэхээр та бас төр үеэрэндээ хувийн хвшлийг бас дурдсан. Тэгэхээр энэ төр хувийн хвшил хоёр яг энэ эрчим хүчний асуудлаар хэрхэн одоо хамтарч ажиллах шаардлага байна хэрхэн ажиллах одоо боломж байгаа юм бэ? Та бүхний зүгээс төрд одоо хүсэлчих юм уу? Ийм байвал одоо хамтарч ажиллах боломж байна гэдэг нь байдаг л ах бодвол. Тэг. Хамгийн сүүлийн жишээ ярих юм бол бид нар эрчим хүчний хамта энэ устрагчийн эрчим хүчний талаар санамж бичиг байгуулсан юм. Тэг ийм санамж бичгийн хүрээнд бид нэг гурван одоо ийм үүрэг даалгаврах юм уу? Өөрсдөө дээр авсан. Нэгдүгээрт хууль эрхцэн орчинд судалгаа хийх, хоёрдугаарт инженеришлийн судалгаа хийх, гуравдугаарт нь маркетингийн судалгаа хийх гэдэг. Тэгээ хамгийн ихний судалгаагаа бид нэр хийгээд тайлангийн эрчим хүчний яамд тухайлбал эрийн үлсийг аргад хүлээлгээд өгчихсэн байж байгаа. Тэгэхээр эндээс ямар дүгнэлт гарч ийн тэгэхээр ер нь бол энэ эрчим хүчний салбар сүүлийн үеэр ярагдж байгаа дөрвний төр нүүрсний давхаргын метан, одоогийн ус төрөгч эдгэрсэн бүгдээрээ энэ Монгол биш энэ дэлхийд шинээр гарч ирж байгаа юм технологиуд. Тэгэхээр энийг бол монголчууд дангаараа хэрэгжүүлнэ гэдэг ойлголт бол байхгүй. А гэтэл зүгээр бидний Аз улсхот бол энэ хоёр чиглэлээр гадаадын компаниуд хөрөнгө оруулалтыг маш сонирхолтой би ярьлаач төрөн тэр нүүрсний давхаргын метанаар 5 компани ажиллаж байна гэж. За устрагчаар одоохондоо бол нэг компани ажиллаж байгаа. Тэгэхээр энэ төслүүдийг хэрэгжүүлэхэд нэгдүгээр нь Монголын засгийн газрын оролцоо бол огт хэрэггүй гэсэн ийм асуудал ярьж байгаа хөрөнгө оруулагч маань. А дөрөвний тэр хууль эрх зүйн судалгаан дээр юу хийсэн гэхээр хууль эрх зүйн орчинд ч гэсэн одоогийн үйлчилж байгаа хуулиудыг бол өөрчлөх ямар шаардлага байхгүй. Өөрөөр хэлбэл эрчим хүчний хууль байна, газрын тосны хууль байна, энэ хуулиуд маань зохицуулалт нь хангалттай байна. Тийм, зохицуулалт нь хангалттай байна. А юу хэрэгтэй гэхээр татварын орчин дээр нэг 20 орчим ийм хүсэл тавьсан байдгийн. Тэгэхээр энэ хүсэлтийг бол эрчим хүчний яам төргүүлсэн, эрчим хүчний зохицуулах газар хөргүүлсэн, ерөнхий сайдын зөвлөхүүдэд хөргүүлсэн байгаа. Тэгэхээр энэ дээр үндэслээд энэ төрийн бодлогонд тодорхой хэмжээний өөрчлөлт орох болов уу гэж. Тэгэхээр асуудал бол ойлгомжтой байгаа шүү. Бид нар хөрөнгө оруулалтын салбарыг хөгжүүлээ. Энэ асуудлыг хэрэгжүүлэхэд засгийн газрын зүгээс ямар дэмжлэгтэй гэхээр тэр ихэнхэн татвартай болгогдсон нэг тийм хүсэлтүүд байдаг юм байл. За сүхөжгт аргаас за энэ шин сэргэлтийн бодлогод бас яг нэрчим хүчтэй холбоотойгоор сэргээгдэх эрчим хүчийг хөгжүүлэх гээд нэлээд тод орцсон байгаа тийм. Тэгэхээр бид нар бас энэ нөгөө бусад ямар одоо боломжууд байна гэдгийг л харж энэ үн нэмэх талаар үл ярьлаа тийм. Тэгэхээр энэ сэргээгдэх эрчим хүчийг хөгжүүлэх гэдэг дээр яг энэ бодлогын зүгээс юу нь юуг төлөвлөсөн ямар одоо боломжууд байгаа юм бэ? За ер нь бол дэлхийн нийтээр одоо энэ нүүрсний сахилгын станц асуул ер нь бол татгалзаад эхэлж байгаа. Ер нь бол 2025-30 он гэхэд нүүрсний төслүүдэд олгодог санхүүжилт бол ер нь бол зогсох юм. Одоогоор бол бүгд найрамдах хэсгээр дулсал нүүрсний төслүүдэд нь нэлээд идэвхтэй оролцож ирсэн бол сая бас оролцох уу гэдэгэ зарлцсан шүү дээ өнгөрсөн онд. Тэгэхээр ер нь цаашаа гарц бол энэ нөгөө ногоо сэргээгдэх гэдэг зүйл ер нь бол бидний хувьд гарц байгаад байгаа. За тэгэхээр энэ шин сэргэлтийн бодлого дээр бол бас эрчим хүчний яамны чадлын өмнөх бодлого бол Монгол улсын одоо баруун тал дээр бол сэргээгдэхийн их усрууд болно. Өмнө урд тал дээр бол сэргээгдэхийн их усруудыг бол илүү тийм төслүүд хэрэгжүүлэх хэвээр байна гэд. Тэрний хамгийн том жишээ нь бол одоо Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц байна. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц бол бүгд найрамдах хэвээр төсөн хөнгөлтөө зээлээр хэрэгжээд одоо жишээ нь эхэлж байгаа жишээ. Тэгэхээр ер нь бол цаашдаа бид нүүрсний төслүүдээ сэргээгдэхийн одоо төслүүд рүү шилжүүлэх бэлтгэл ажлыг одоо хангаж ин гэсэн үг. Энээс хаашд бол ер нь дэлхийч гэсэн одоо яг юм нүүрсээр галддаг одоо төслүүд рүү хөрөнгө оруулах нь ер нь бол хумигдаад эхэлсэн. Тэгэхээр сэргээгдэх чинь хүчний төслүүд дээр байна. За баруун тэрнээс гадна бид нар их олон жил ярьсан эгийн голын цахилгаан станцыг бол бас дурдсан байж байгаа юм бол бас айгүй том асуудал. За тэгээд цэник хоримтлуур, за батари хоримтлуурын төслүүд гээд айгүй олон сэргээгдэх төслүүд бол хэрэгжиж байна. Тэгэхээр нөгөө нийт эрчим хүчний хэрэглээний 80.7% дотоодын их үйлсрээс хангах
тэр бодлогын зорилтод бол хүрээгүй, импортоос хараад хэвэрэл байгаа гэсэн тийм дүгнэлтийг бас гаргасан байсан тий. А бодлогын зорилтдоор бол 85% хүрэх гэсэн зорилттой одоогийн байдлаар 80.7% тавьж байгаа гэдэг. Тэгэхээр энэ ерөнхийдөө төрөний нөгөө засаглалтай холбоотой юмдэр бас нэмж хэлэхэд бол засаглалыг сайжруулах тал дээр бас дотооддоо нийлээд болоо судалгаа шинжилгээ хийх шаардлагатай байгаа. Энийг бол эрчим хүчний зохицуулах хороо болон эрчим хүчний эдийн засгийн хөгжлийн хүрээлэн гэдгээр бол шинжилх ухааны үндэслэлтэй судалгаануудыг бол хангалттай түвшинд хийдсэн байт юм байлээ. Энийг нь одоо ажил хэрэглэх болгох тал дээр нь бол төрөөс бас анх засгийн газраас дэмжих юм шаардлагууд байгаа. За дээрэс нь энэ салбарыг ч одоо төрөөмчд компаниудын алдагдал нь бол 62.4 байгаа шүү дээ. Гэвч нийт одоо тусгай зөвшөөрөл зөвшөөрөгчдийн хувьд одоо салбарын хэмжээндээ бол 82 одоо баг эрд хүрч байгаа ийм алдагдалтай байна. Тэгэхээр энэнийхээ тийм тооцооллын бас аль болох нөгөө багасгах талын юм гэнэ л засаглаараа дамжуулж хэрэгжүүлэх шаардлагатай. Аудитер бол бас нэг тооцоол хийж үзэхэд эндээс бол 12.6 тэрбум төгрөгийг бол энэ үйл ажиллагааны зардалтаар өсгөх юмх болцоо байна гэдэг ийм тооцоол бас хийж үзсэн. Тэгэхээр аль аль талаас нь бол биш л байна тийм. Тэгээ аль аль талаас нь бас энийгээ бодолцож үзгэн зүйтэй ганцхан мэдээж суур хүчин зүйл нь бол нөгөө үйлдвэрлэлийн өртгийг бол давсан ашигын зөвхөн төвшөнд бариаггүй юм бодлого явж байгаа гэдэг нь бол зөвхөн хөвтэй ч гэсэн бусад хүчин зүйлүүдэд бас бодолцож энийг бол судалгаа шинжилгээтэй ажиллаачаа гэдэг чиглэлээр яасан салбарын яам болон холбогдох хороо агентлагууд бол хангалттай төвшөнд ажиллаж байна. Их хурлтээр бас энэ тал дээр анхаарал хандуулах тал нь бас хангалтгүй байна гэж үзээд бид нар бол улсын хурлд бас тусгаалсан зөвлөмжөгч төлөвлөсөн байгаа. Манай нэвтрүүлгийн дараагийн завсарлаганы цаг болчиход байна л да. Тэгэхээр эрүүл зүй даргаас яг саяхан хийснээр та маш товчхон саяхан хэмнэлт өрн боломжтой юм боломжгүй юм уу санал нийлэх үү? Маш мэдээж одоо угаасаа энэ ковидын энэ хүнд үед альхоор үйлдвэр компаниудыг илүү дутуу зардалгүй тий ийм ажил гэдэг үүрэг даалгаврыг бол засгийн хасаас өгчсөн байгаа. Яг энэ дагуу эрчим хүчний салбарынхан одоо юу гэдэг зардал айл болохоор танж ингэж ажиллаж байна л да. Угаасаа орлого ашиг байхгүй юм чи. Ерөөдөө засаглалтай холбоотой тийм одоо юу гэдэг менежментийн энэ чиглэлт нь бол зардал бол усан их нөл зүгээр. Энэ мэдээж энэ бол ингээд нэг алхаад хийчих ажил биш. Гэхдээ боломжтой. Жил ирэх тусам л одоо угаасаа энэ компани хуулийн дагуу одоо төрөмжит компаниудын засаглал улмал сайжрал бэхжээл ил тод болоод явж байгаа гэж бодож байгаа гэж бодож байна. За ойлголоо. За нүүр шийдэл нэвтрүүлэгтээ хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Хэсэг завсарлаганы дараа эргээд илүү шийдлийн талаар ярилццгаая. Бидэнд хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. За бид бүхэн өнөөдөр эрчим хүчний сэргэл гэсэн сэдвэр нүүр шийдэл нэвтрүүлгийг хилэлцүүлэг өрнүүлж байна. За тэгэхээр бид нар сая өмнөх хэсгүүдэд өнөөгийн нөхцөл байдал за тэгээ зарим шаардлагатай арга хэмжээ тухайлбал одоо үн нэмэгч гэдэг юм уу те эсвэл одоо зарим бусад зардлуудыг одоо яаж хэмнэхүү ч юм уу эсвэл өөр бас ямар их үсэр байна гэд энэ талаар ярилаа л да. Тэгэхээр одоо илүү яг тодорхой шийдлүүд рүү ярих гэж бодож байна. Тэгэхээр за жишээлбэл үн нэмэх дээр иргэд талаас жишээлбэл одоо чин аудитын тайлан дээр байсан л да хот хөдөөгийн гэр хорооллоо малчин өрх төвлөрсөн дулаан толгой төхрхүүдээс зардал нь илүү өндөр гардаг гэр хорооллынхаа яг цахилгаан дээр бол илүү өндөр зардалтай гэдэг юм уу тэр зардлыг нэмэхлээр нөгөө амжиргааны төвшөнтэй нийцэхгүй болоод идэг энэ төр гэсэн юмнууд бас бодиттой нөхцлүүд бас байгаад энэ иргэд дээр ирэх одоо ачаалал гэх юм уу дарамт энэ тал дээр ер нь одоо ойлгуулаад тэгэл үнэ нэмэл шаардлагатай нь илүү мөнгө төлөд явах усэр арга байхгүй юу? Тий. Яг уу ингээд мэдээл болгоод хэлэхэд одоо юу гэдэг эмзэг давхаргын тариф гэж бол байдаг. Өөрөөр хэлбэл ерөөхдөө тийм орлого багтаа өрхүүдэд зориулсан тариф бол байдаг. Энэ бодлого бол угаасаа хадгалагдаа явах бах тийм одоо юу гэдэг хатуу байж болохгүй тий. Гэхдээ нийт одоо боломжтой одоо юу гэдгийг тодорхой төвчний орлоготой улсууд бол одоо эрчим хүчний үн тарифыг бол одоо яг зөвхөн төвшнгөөр нь л худалдаж авахгүй бол болохгүй байналаа гэж хэлэх гээд нь шүү дээ тийм. Тэгэхгүй одоо юу гэдгийг
ард иргэдэд бодож байгаа юм гэдэг ч юм уу. Энэ байдлаар ингээ яваад байвал энэ нь урт хугацаанд иргэд ард иргэдтэй сөрөг нөлөөтэй тийм үйлдэл болчиход байгаа юм. Өнөө маргааштай бол ард иргэдэд бодоод байгаа юм шиг боловч урт хугацаанд иргэд одоо юу гэдгийг цахилгаан толооны хомсдолд орвол иргэд ард иргэд мал охирч болно шүү дээ. Тухайлбал нэг шүний тариф энтер дээр за гэр хорооллыг тэглэлээ гэсэн чинь нөгөө талд нь бас нөгөө хауст амьдэрдэг харьцангуй боломжтой айлуудаас тэглэгдсэн гэдэг иймэрхүү зүйлсийг ер нь зохицуулах нь хэцүү байдаг юм уу? Тий, ер нь бол улам сайжруулаад төгөлдөрчүүлэл явуулчихлаа шүү дээ, тий. Тэгтээ бас юу гэдгийг зохистойгоор лимит тогтоох гэдэг ч юм уу. Өмнө нь бол одоо 21 онд нийт хөнгөлтийг үзүүлэхдээ бол альхоор одоо юм зохиомл өсөлт гарахгүй тулд өмнөх оных нь хэрэглээтэй нь харьцуулж ингэж төр одоо юу гэдгийг чөлөөлж ингэж явсан, тий. Тий, одоо юу гэдэг нь хэдий ч яг чөлөөлсөн үед бол өмнөх жилүүдээс илүү хэрэглээ бий болсон. Хэрэглээ бий болсон байх тийм. Энэ юм илүү их ашигладаг юм болоо. Тий. Тэгээ ерөөхдөө үн тарифын одоо бодлогын хувьд бол жилээс жилд ингээд сайжрууллаа. Одоо хамгийн нэгдүгээр бидрэт индексчүүлэлтээ ингээд тогтмол явдаг болмоор байна. Уг нь бол улирал бүртлэ индексчэд явмаар байна. Индексч гэдгийг зөвхөн өсөх гэж ойлгож болохгүй л тий. Аа. Зарим улиралд үн тариф буурчч болно. Зардлын одоо индексийн нөхцөл байдлаас ашиглалтгаалаад тэр бол индексчүүлэлт юм бол нэгдүгээрт одоо тогтмол хийгээ явмаар байна. За тэрний дараа бол одоо юу гэдгийг нөгөө хэрэглэгчийн ангилал те. За ямар хэрэглэгчдэр арай илүү ачааллах уу? Ямар хэрэглэгчдэр нь илүү хөнгөлөлт байх юм гээд тийм нарийн агуулгад руугаа бол хараа явах байхаа л гэж бодчихно. За бас яг аудит хийсэн учраас танаас бас шийдэл дээр ялангуяа танайх бол зөвлөмжүүд өгсөн байсан те. Тэгэхээр яг тодорхой ер нь та бүхэн аудит хийгээд яг энэ эрчим хүчний асуудал дээр ийм зүйлсүүдийг сайн та ярьснасаа бас давтагдаагүй зүйлсүүд хэрвээ байвал шийдэл дээр ямар аудит явуулт бас сайн туршлагууд байсан. Тухайлбал одоо дархан сэлэнгийн цахилгаан төгөөсөлжөө байна. Тэн дээр бол хувьчлаад тодорхой хэмжээнд бас юу алдагдлаа бууруулсан юм сайн чинь одоо энэ бол менежменттэй холбоотой асуудал. Энэ мэдчлэнгээр иймэрхүү арга замуудаа бас хэрэгжүүлэх бас шаардлага байгаа. За нөгөө талаас бас олон улсын эрчим хүчний салбарын тогтолцооны хэлбэрүүдээ бас давуу талуудын нэлээд сайн судалж сул талууд нь одоо манайгийн өнөөгийн тогтолцооны эрчим хүчний салбарын тогтолцооны хэлбэр маань хэр өнөвчтэй явж байна гэдэг дээр бас нэг наривчлсан шинжлэх ухааны үндэслэлд өгнөлт судалгаа гаргаад тэн дээр бас нэг аналитик зүгээр юм болов уу гэсэн юм одоо зөөсөж гэлэгдсэн өөрөөр хэлбэл хэд хэдэн хөлбөртэй тогтолцооны хэлбэрүүд олон улсад явдаг юм байлаа. Тэгэхээр энийг бас манайхан судалсан байх. Энэ дээр үндэслээд бас нарийн шийдлүүд бас гаргуул бас цохимжтой юм болоо гэж аудит бол харж байгаа. За мэдээж тэгэд энэ салбарыг бүх одоо эдийн засгийн хөгжлийн суур салбар учраас энэ дээр одоо фокус тэр одоо засгийн газрын шинэ бодлогууд дээр бол энэ дээр анхаарлаа одоо хамдуулаач гэдэг байдлаар бол ерөнхийдөө сайд улсын хурал бол бид нар зөвлөмж өгч ажилласан байна. Сөхөжөр даргаас дахиад энэ нөгөө шин сэргэлтийн бодлого дотор сая бас дурддагчлаа тий. Тэгэхээр энэ эрчим хүчний сэргэлт дээр дахиад бас за сая бид нар яриагүй үлдсэн өшөө одоо яг энэ шин сэргэлтийн бодлогод орсон яг эрчим хүчнийг одоо эрчим хүчний салбарыг сэргээх зорилгоор өшөө бодтой ямар зүйлсүүд одоо тусгагдсан байгаа вэ? Яг шин сэргэлтийн бодлого дээр за тарифыг одоо зах зээлийн зарчим шилжүүлэн гэснээс гадна ер нь бол голчилж одоо аль аль төсөл өдрөө илүү анхаарал хандуулж явуулах вэ гэд гаргаж ирсэн байна. Энэ дээр бол эрчим хүчний сэргэлтийн хүрээнд бол 21 төслийг бол сонгож авч үтсэн. 17 их 80-ийн баг төсөв төртөгтэй юм уу да. Эдгээр төслүүдийг хэрэгжүүлэхийн тулд за мэдээж эндээс бол яг улсын төсөв болон засгийн газрын одоо хөнгөлтөө зээлэр бол хэрэгжиж байгаа төслүүд байгаа. Өмнөс гадна сэргээхт хэрчим хүчүүдийг илүү одоо би өмнө ярьсан та одоо илүү мөнгө осгох чиглэлийн одоо хөрлийн макар дамжуулаад ч юм уу нэг бол төр хувийн хвчлийн түншлэлийн хүрээнд бол авч явах тийм төслүүд байж байгаа гэсэн. Гэхдээ энэ бол эрчим хүчний төслүүд гэхээр зөвхөн станц барих хэсээс гадна нөх цахилгаан дамжуулах сүлжээ одоо дулааны сүлжээ гэдэг бүх юмнуудыг нь оруулаа л гэсэн үг. Яндан гомд захирал саяих дээр бас л дахиад одоо нөгөө төр хувьчлийн хоорондын одоо хамтын ажиллагаа байна. Өшөө энэ дээр танд шийдлүүд дээр та энэ шин сэргэлтийн бодлого эрчим хүчний сэргэлтгээ сайн яриад байгаа. Энийг бол мэдээж танилцсан байх. Энтэй
аль зүйлс нь одоо та бүхний хувьд илүү одоо оролцоо нэмэр болох боломжтой, эсвэл ашиг өгөөж хүртэх боломжтой эцсийн бүлэгтэй нэрчмэсний одоо сэргэлтэд нөлөөлөх энэ зүйлсүүд нь юу байгаа вэ? Саяны ярьсан одоо тэр эрчим хүчин тулгамдаад байгаа асуудлуудыг шийдэхэд ерөөсөө гадаадын хөрөнгө оруулалт их чухал л да. Тэгэхээр хөрөнгө оруулагч нар маань хэлээд байна шүү дээ. Хууль эрх зүйн орчин болж байна аа. Болж байна аа. Татвар дээр нэг иймэрхүү татварын урамшуулал нь тэргээл их л олон юм байдаг юм байна л дээ. Жишээлбэл нүүрсний давхаргын метанаар бүгд нэрийн тах хятад улс ерөөсөө 2004 онд л нэг асуудал нь жигдэрч өгч эхэлсэн. Одоо 0-оос эхэлсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 2018 оны байдлаар хятад улс 134 тэрбум тон нүүрсний давхаргын метан хий олборлог хэмжээнд төрсэн байгаа. 0-оос эхлээд. Тэгэхээр энэний гол үндэс нь юу юм бэхээр хятадын компаниуд хийдэг л дээ. Метр куб тутамд олборсон метр куб тутамд 2 мо урамшуул засаг олгодог юм аа гэж. Энэ бол мөнгө биш. Гэхдээ энэ бол өнөөдөр хүртэл үргэлжлэж байгаа энэ нэг өдөр зогсно. Гэхдээ өнөөдөр бол хятадын нүүрсний давхаргын метан олборлог компаниуд өлдөрөө босцсон. Хятадын эдийн засагт оруулж байгаа хувь нэм нь бол тодорхой хэмжээнд хүрчсэн юм байна. Тэгэхээр одоо иймэрхүү маягийн Тэгэхээр одоо жишээлбэл санхүү эдийн засгийн дэмжлэгүүд хэрэгтэй байна. Санхүү эдийн засгийн дэмжлэгүүд тодорхой дэмжлэгүүд татвараар одоо татварын орчноор эсвэл татварын одоо хэмжээгээр ихэв хэмжээгээр тухайлбал одоо Японч гэдэг юм бусад газруудад нөгөө сэргээл ногоо эдийн засгийг дэмжих электрон бараан жишээлбэл илүү их одоо эко тал руугаа байвал татварын химжилт энэ химнэлт үзүүлдэг инээ тэр гэсэн юмнууд манай чаас байдаг. Тэгэхээр яг саяын хэлсэн санаан дээр засаг одоо төр талаас энэ татварын бодлого дээр ямархуу дэмжлэгүүд байгаа бай. Шин сэргэлтийн бодлого маань өөрөө бас татварын тодорхой хуйлуудад өөрчлөлт орохоор байгаа. Тийм. Гэхдээ бид хэд татварын хуйлыг тухайлсан нэг салбар нэг чиглэлээс илүү аяг өргөө утгаар харах хэрэгтэй юм байна. Татвар өөрөө ингээд яг одоо хуваарлтын хамгийн ихний одоо ард иргэдээс одоо ингээд аж ахуйн нэгжээс татвараа цуглуулаа. За дахиад хуваарлтын механизм руугаа ордог. Тэгэхээр зарим нэг нөхцөлд яг татварын тэм дэмжлэгүүд байхыг бол үгүйсэхгүй. Шин сэргэлтийн бодлого дээр одоо жишээ нь төслийн хэрэгжилтийн явцад татварын одоо нэг ногд хорлогуудыг одоо үе шаттай хойшлуулдаг тиймэрхүү залтууд бол орж байгаа. Харин зүгээр зөвхөн энэ нэг ичим хүчтэй хамааралтай бол биш шүү. Гэрин ихэнх төслүүд бол аль болох улсад төлдөг татвараа одоо жоохон хойшлуулмаар энэ аягуу дэмжлэг болмоор байна гэдэг. Гэхдээ яг ямар төрлийн татвар нь одоо асуудал болоод байна вэ гэхээр бас хэлж өгдөг. Одоо энэ яг нэг засгийн газрын дэмжлэгийн нэг одоо асууч хэлдэг тэгвэл яг ямар төрлийн татвар нь та бас яг би түр хэлсэн шүү дээ 20 орчим санал байгаа гэж. Тэгээд тэр 20 орчим саналыг би одоо яг өнөөдөр бол дэлгэх байхгүй л дээ. Тэр жоохон нууцтай юм байна. Засагт бол өгчихсөн. Тэгээд засгийн шийдэг хадж байгаа байхгүй юу? Тэгээд тэн дээр жишээлбэл одоо боломжтой зүйлсүүд байгуул ажиллаж байгаа байх тийм тийм ажиллаж байгаа шүү дээ тийм тийм тэрний ядаж нэг 50% шийдэгч бол бас л тэгэл нэг том амжилт л гэсэн үг шүү дээ. Тэр 50% шийдэх боломжтой болоо. Тэр одоогоо хэлэх боломжгүй байсан юм хараагүй учраас самбуутыг үтээгүй байгаа байх. Очоог байгаа юм байна шүү дээ. Сангийн яамд бол хөргүүлээгүй байгаа. Хөргүүлээгүй байгаа юм. Ир үзий дарга дээр саяхт дээр одоо энэ нөгөө нэг дахиад төр хөвшлийг чинь хоорондын бас хамт ажиллагаа яригадаад байна шүү дээ тийм. Тэгэхээр энэ татвар олчин бүрдүүлэх яг танай яамны шийдэх ажил биш гэсэн энэ дээр нэг хамтарч ажиллах дэмжлэг үзүүлэх нэг төр гэсэн юм байх уу? Мэдээж байлгүй байх уу? Айлхоор сангийн хамтаагаа уялдаал энэ төслүүдийг одоо мэдээж тэр татвар дээр анхаараач гэдэг чинь болохоор төслөө эдийн засгийн хувьд бол оновчтой ашигтай болох гэдэг шүү дээ тэр хоёр хөрөнгө оруулагч. Одоо бол ашиггүй байгаа дээ. Үгүй л энэ татварууд ийм байвал тэр одоо ийм ашигтай юм байна. Хөрөнгө оруулж болох юм байна. Эрсдлээрээ багт. Тэр энэ дээр нь бол одоо хамтраад ойлголцоол ярилцаал юу гэж ойлгож байна. Тэгээд явж байгаа. Тийм. Ер нь бол хөрөнгө оруулагч нартай болоод ойлгохоор ойлголцоол одоо сэргээхт гэрчмэн хүчин дээр жишээ болоход бид нар бол хуулиар тарифын тогтоож өгсөн шүү дээ. Сэргээхт гэрчмэн хүчнээс судалж авах тарифыг бүр ингээд доллараар ингээд заогоод өгчихсэн центер тий. За тэрний хүчинд одоо сэргээхт гэрчмэн хүчний өнөөгийн их усрууд баригдсан байгаа тийм. За манай нэвтрүүлгийн цаг бас дуусахад маш бага хугацаа үлдээд байна. Тэгэхээр ялангуяа
төр талыг засаг талыг төлөөлж байгаа та бүхнээс. За жишээлбэл энэ нөгөө эрчим хүчний сэргэлт ялангуяа шин зэрэглэлийн бодлого за угаасаа л манай ерөөсөө сүүлийн эрчим хүчтэй холбоотой бүхэл бас гол асуудлуудын нэг энэ жишээлбэл зүүн хойд Азийн супер хүчинд холбогдох за Монгол улсын газар нутгаар дамжин өнгөрөх байгалийн хий дамжуулах хоолой. За тэгээд түрүүн бас дурдсан энэ нөгөө усан цахилгаан станц гэдэг юм уу тийм. Энэ дээр юу манайх юм ямархуу байдалтай хэр одоо гэрэлтээ одоо ирээдүй харагдаж байна. Сая чинь бид нэгэд нэг өнгөрсөн оны 8 сарын 7-нд Улаанбаатар хотоороо хэдэн цаг тоггүй боллоо. Тэрний дараа за ингээд хөрсүүдийн асуудал байна, олон улсын харилцааны асуудал байна, янз янз ярих ярихгүй нь байгаа. Энэ тал дээр юу манайх ямархуу байдалтай. Тэгээ усан цахилгаан станц гэ ингээ яриад байгаа цаа дагуулга нь болохоор бид нар бол энэ эрчим хүч үйлдвэрлэдэг станцуудыгаа солонгоруулах тий зөвхөн нүүрсэн дээр тулгуурлах биш ус төрөө яндан бого байлж ин хий тий ус дөрөгч одоо шинэ хэр ингээ хөгжиж гин энэ дээр нэмэх нөгөө наар салих гэдэг ингээд энэ одоо шинэ их усрууд айлхаар тэнцвэртэйгээр зөкстойгоор давхар ингээд хөгжүүлээ явъя гэ яг энэ чиглэлт бол яг ингээ бодлого бол гарчсан явж байгаа за та түрүү нөгөө хэлсэн нөгөө хөрш орнуудтайгаа бид нар бас зөвхөн ингээ Монгол гэдэг нэг арал байгаатайч болохгүй шүү дээ. Аль хор хамтарч ажиллаж ийч одоо өөрсдийнхөө нөөц боломжийг тэр дээр ашиглах хэрэгтэй. Мэдээж одоо Монгол улс бол тийм нарлаг нар салхины ийм нөөцтэй ийм газар зүйн байралтай онцлогтой орн байна. За өнгөрсөн хугацаанд Азийн хөгжлийн банктай хамтраад бид нар энэ зүүн хойд Азийн эрчим хүчний нэгдсэн одоо энэ сүлжээ байгуулах боломжийг судлах төсөл хэрэгжүүлсэн. За төсөл маань амжилттай хэрэгжээ. Ер нь бол энэ судалгааны үр дүн юу гэж харж байгаа гэхээр техникийн хувьд бол боломжтой байна. Өөрөөр хэлбэл Монголын говьд одоо томоохон нар сэрхний эрчим хүчний их усрууд бариад хятадаар дамжуулаад Япон Солонгос хөөрхөхэд бол техникийн хувьд бол боломж байна. А энэ бол эдийн засгийн хувьд ч гэсэн ашигтай төсөл юм байна. Мэдээж энэ гол нь энэ одоо хэрэглэгч болж байгаа, дамжуулагч болж байгаа улс орнуудтайгаа ойлголцож хамтран ажиллах асуудал байгаа. Энэ олон жил ярилдаг. Яг гол хэрэгжилтэн тэгээд юу нэг ямархуу шаттай байгаа бол. Тий. Энийг бол одоо энэ бол одоо мегагийн мега төсөл шүү дээ. Манад бол ийм боломж байна. Энийн хойноос бол бид нар тасралтгүй л явах хэрэгтэй. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд Азийн хөгжлийн банктай хамтраад судалгаа хийлгэжлээ тий. За мэдээж энэ улс орнуудын эрчим хүчний хамт ажиллагаа хөгжүүлэх олон улсын механизмод байдаг. Тэрэнд бид нэтгэвтэй оролцож чинь. Айлгоор нөөц боломжоо эрэлхийлж тайлбарлах, таниулах энэ чиглэлд бол нэтгэвтэй оролцож ажиллаж байгаа тийм. За их баярлаа. За бидэнтэй хамтаага үзэгч та бүхэнд баярлаа. Нүүдэл шийдэл нэвтрүүлгийн удаагийн дугаар эрчим хүчний сэргэлт гэсэн сэдвийн хүрээнд холбогдох зочидтой сонирхлын хилцүүлгийг өрнүүллээ. Нүүдэл шийдэл нэвтрүүлгийн дараагийн дугаараар эргээд уулзъя. Баярлаа. Баярлалаа үзэгчдээ.